Хулыгор тулж хоёрыг учруулах ав түлэг бидний амьдралын салшгүй хэсэг хэдийнэ болжээ. Байгаль дээлтэй эко-машин гэдгээрээ их дэлхийгээ хайрладаг ухаалаг хэрэглэгчдийн ичнээ танилцуулсан Брюс машины бүхтөрлийн үйлчилгээг үзүүлэгч Брюс центрийн хамт олон танд үйлчлэхтэй үргэлж баяртай байх болно. Байгуулагдсан цагаас хойш зөвхөн Брюс машинаар дагнан ажилласан ариун их туршлагатай мэрэгжлийн чадварлаг инженер засварч Тим Баг, хүн төлбөргүй оншилго, найдвартай сэлбэг хэрэгслийг Улаанбаатар хотноо хүрээгээ тэлэн хүргэж байгаа үйлчилгээ зэрэг нь үнэн ч үйлчлүүлэгчдэд барих бидний байнгын бэлэг билээ. Мөн манай хамт олон Оросын холбооны улсын Григорий үйлдвэрийн дэлхийн стандартад нийцсэн өндөрлгөөг онцгой эрхтэйгээр та бүхэндээ санал болгож байна. Үйлчлүүлэгчдийн хүсэл бидний тэмүүлэл. Та бидэнд итгэ. Харин бид ариун туршлагаараа таны итгэлийг даан ажиллах болно. Байгаль дээлтэй эко-машин эзэмшигч жолооч таны алтан шар зам өлзий тавиаг. Бүрэн итгэл бидний туршлага. Брюс Центр.